Сан байцхан хүүхдүүдээ. Та нар хөшөө болж тоглох дуртай юу? Өнөөдөр хамтдаа хөшөө болж тоглоцгоё. Дуу явж эхлэхэд хөдөлгөөн хийж өөрийн дуртай бүжгээ бүжиглээрэй. Харин дуу зогсмогц хөшөө болоорой. Хөшөө хөдөлдөг үйл үү? Мэдээж үгүй. Тэгвэл хөшөө болохдоо хөдөлгөөн хийсэн хүүхдэн хасагдах нь байшаа. Анхааралтай тоглоорой хүүхдүүдээ. Ингээд хамтдаа тоглоомо эхэлцгээе. Том зургаа толгойд анхаалцсан. Амир хүчтэй адууд нь э чанга хоёр том тусга ирж байна. За тийм. Манай сургууль амир гоё том. Манай багш их бүр хий бом. Номжин сара хоёрын нүдэн том. Альва хамт үзи нүр царай ном. Хичээдээ сэрвий бая. Бум бүхнээ сэрдүн сурья. Хуцаа ялхгүй бая. Сонцеретар, дэдэн гэс юонад батра. Болдаги эрсэ зол бол. Дурсан скин, дуусан скин. Хичээдээ сэрвий бая. Бум бүхнээ сэрдүн сурья. Хуцаа ялхгүй бая. Аврээжийн зэсгий давья. Хичээдээ сэрвий бая. Бум бүхнээ сэрдүн сурья. Хуцаа ялхгүй бая. Аврээжийн зэсгий давья. Хөдөлгөөнгөө хөшөө болчих цаг хүүхдэдтэй баяр хүргэе. Маш сайн байлаа. Тоглоом нь таалагдсан хүүхдэдтэй хамт тоглосон баярлаа. Баяртай.